Яалаа гэнэ. Ингэхэд чи чинь хэн билээ? За чи хэлээд байгаа ш. Та одоо намайг танихгүй байгаа юм уу газраа? Болдын бацаан шижирээ биш үү? Хэ? Шижирээ. Тийм билүү. Урж дээр ирлээ ш түн. Аа, одоо л танилаа. Би танай аав ээж хоёрт юу тохиолдсныг сонссон. Нарийн тийм байх хэвээр балраад байна. Нөгөө хоёрыг чи аваа явчих юм. Би бүр гайхаад тий? Одоо надад одоо танаас өөр хандах хүн байхгүй болчих жоох байхгүй юу? Газраас юм шүү. За бацаамаар битгий дарамтлаад байгаа чи мэдэв үү? Аа? Яг уу чи намайг дээрэмдэх нь үү? Мө залилангийн үүр уурхай болсон эцэг эхийг чинь шоронгоос гаргаж би тэгж нэр төрөө унагаадаг хүн биш мэдэв үү? Ойлгов уу хөлөг чи? Одоо эндээс зай. Ер нь та нар надаас холхон байгаарай. Та нараас бол аягүй бол намайг бас барих юм болно. Яв! Хөш, энийг идэх юм байхгүй чи. Та нараас болж аягүй намайг бариад яваа юм чинь. Та яагаад юм бэ бацраа? Хөш, яв! Та миний аавын найз үстэй. Би таныг зориод ир тусалж байгаа шүү дээ та. Үхсэн илэнцэг чинь найз нөхөд. Та яагаад? Яв гэж би чамаа. За шааш хөөгөө шаа. Зүгээр яв. Оо та гарга. Оо лалаа.